Хотын А зэрэглэлийн бүсэд Хүүхдийн зоо, Сөүл Плаза төвийн 7 давхурт байрладаг. Эмнэлгээс айх айдас үргэлжсэн 5 тухтай төвлөг орчин, Герман, Америкийн нэгдсэн Солонгос улсын хамгийн сүүлийн үеийн тоног хөрөмжүүд, найдвартай халдвар хамгаалал. Анагаа ухааны доктор, профессор, Монгол улсын зөвлөх эмчнэраар удирдуулсан мэрэгчсэн чадварлаг хамт олон үйлчилж байна. Өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөрт амттай үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр кофе үе цай уу болонгаар өргөжлөн та бүхэнд хүрэхэд бэлэн басан байна. Студиуд хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зөвшөөрөө та бүхэндээ танилцуулъя. Премиум Дентал Студио эмнэлгийн захирал, ангаах ухааны магистр, нүүр амс судлалын тэргүүлэгч зэрэг эмч Алимн Цэцэг, за ихэмч ууган цэцэг нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Өглөөний мэнд үзэгчдэд бас өглөөний мэнд хүргэе. Юунд дүнд үзэгчдэд Премиум Дентал эмнэлгийн талаар тавьж танилцуулах үү? За. Манай эмнэлэг нь бол 2003 оноос эхлэл үүсэлтэй Dentamed гэдэг шүдний эмнэлэг байсан. А тэгээ 2019 онд 2 дугаар салбар буюу Premium Dental Studio-га нээж ажилуулсан юм. За манай эмнэлэг нь бол одоо шүдний ломб, шүдний чулуу, төх, шүд авхаас өгсүүлэл нүүр амны бүхэл бүтэн цогц эмчилгээг явуулдаг эмнэлэг байгаа. Одоо тэнд шүдний гажигцлын аппарат, авдаг авдгуу гажигцлын аппаратууд, авдаг авдгуу хийм шүднүүд, имплантууд, Hollywood, Smile-ууд тэгээ нүүр амны бүх төрлийн мис ажилбар явагддаг юм цогц эмнэлэг байгуулагдаад одоо ингээи 2 жил гар ингээ хугацаанд үйл ажиллагаа явуулж байна. Эмнэлэг маань одоо хамгийн сүүлд байгуулагдсан болохоор хамгийн сүүлийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон ийм эмнэлэг байгаа. Тэгэхээр мэдээж эмнэлгээс айх айдас үргэлжсэн орчин гэж юу хэлээд байна вэ? Бид бүхэн бас түрүүн кофе юу цай юу болон мань эхлэх өмнө бичлэгийг үзэгчтэй үзүүлсэн байгаа. Тэгэхээр энэ хүү яг айдас үргэлжсэн орчин гэж яг юу хэлээд байгаа вэ? Энэ асуудлыг Premium Dental Studio-гийн хамт олон хэрхэн шийдсэн бэ? За, ер нь бол хүмүүс эмнэлгээс их айдаг шүү дээ. Ялангуяа шүдний эмнэлгээс бүх хүмүүс айдаг те. За, бүх хүмүүс гэж заоочлаарай. Айдгүй хүмүүс ч байгаах те. Ер нь ихлүү айдаг те. А тэгээд тэр маань яагаад айдаг вэ гэхээр энэ бол дэлхийн нийтэд асуудал ахгүй юу? Ерөөсө бүх эмнэлгээс хүмүүс айдаг. Юунаас айдаг вэ гэхэл эмнэлгийн орчноос гэдэг учраас найдан байна. Эмнэлэгт ингээл оронгууд эмнэлэг гээл одоо хаягаас өгсүүлэл тэнд ингээд нөгөө эмнэлгийн зар шуурталгаанууд байдаг тийм. За та ингэж өвчнө эмчлэхгүй бол ингэж хүндэрнэ, ийм аюултай гээл. За нэг шүдний эмнэлэгт ороход ингээд цаг нь хүртэл нэг шүдний хэлбэртэй байж ахчих шиг тийм. Хүн ингээд айгүй айдастай шүдний эмнэлэгт ороод иртэл ингээд нөгөө айцын бүгдийг ингээд сдэх ингээд хүчин зүйлүүд ингээд тэр эмнэлгийн хүлээлгийн танхим тэр эмнэлгээр дүүрэн байж байгаа байхгүй юу? Хоёр дахь нь хүмүүс юунаас айдаг вэ гэхээр эмчийн хувцс цагаалаад нас айх синдром гэж угаасаа тэл хэнийг тэр байдаг. Аа тэгэхээр одоо тэр хувцлалтыг одоо яах вэ гэдээ манайхад жишээлэх юм бол манай ухтагч үйлчлэгч маань хүртэл ингээд одоо эмнэлгийн хувцс өмсгүү зүгээр одоо цагаан пижактай зогсож байгаа байхгүй юу одоо орчин нь. Аа тэгэхээр чин одоо манай хүлээлгийн өрөөл гэхэд одоо эмнэлгээс айх айцыг үргээс орчныг бүрдүүлэхийг хичээсэн. Тэнд ороход ингээд ямар ч эмнэлэгт орж ирж гэнэ гэж бодогдохооргүй хүн ингээд зүгээр коммент зохны хажууд суугаад цаг кофе уугаад зургт үзээд дараагийнхаа ээлжээ хүлээгээд ингээд сууж авах боломжтой. Тэнд ямар ч эмнэлгийг санагдуулах одоо ганц зүйл манад байхгүй гэсэн. За дээр нь өгтөгч үйлчлэгч маань өөрөө эмнэлгийн хувц өмсөөгүй байдаг байхгүй юу? Одоо яг сүүлийн үед нөгөө нэг ковидын улмаас заавал нөгөө хамгаалттай эмнэлгийн хувцтай байх ёстой гэж тэгж хувцлаад байгаа болохоос биш. Өгтөгч үйлчлэгчээр бид нар эмнэлгийн хувцаар хувцалдаггүй. Дээр нь цагаан халдантнаас айдаг синдром гэж байдаг гэдэг яриад байгаа шүү дээ. Энэ бүр дэлхийн нийтийн синдром байхгүй ганцхан Монголын ч биш. Тийм учраас болж өгөл эмч нар маань ингээд цагаан буюу цэнхэр өнгийн халаад нас жахам зайлс хийгээд одоо нөгөө хүмүүстэй аль болохоор ингээд нэг энгийн өөр өнгийн хувцтай байхыг хичээдэг хүүхдүүдэд хүүхдийн эмч нь бүр юм хүүхдийн зоргтой хувцтай ч юм уу тийм ээ. Тийм байхыг хичээдэг. За 3 дугаарт нь хүмүүс юунаас айх вэ гэхээр эмнэлгийн үнэрнээс айд юм байна. Орол очлохоор нөгөө эмнэлэгч өөрийн гэсэн үнэртэй ягаад гэвэл тэнд нөгөө хариутхлын аюул олон бодисууд хэрэглэгдэг. Ялангуяа шүдний эмнэлгүүд аюул олон материалууд хэрэглэгдэх учраас тэр үнэр бас хүнийг айц тавтуулдаг юм байна. Тэгээд тэр үнэрийг арилгах бид нар нөгөө аль болохоор гоё таньсаг тайван үнэр үнэртүүлэхийг хичээсэн. Тэгээд альваа нэг хүмүүс маань одоо дотроо ингээд ороод үзүүлэхэд ч бид нар ингээд том цэлээсэн цанхаар ингээд Улаанбаатар харагдаж байгаа байхгүй юу? Яг ингээд тэр хүмүүс маань харах орцгоно. Аа тэгээд сууж байгаа кресл дээр нь дуртай дуугаа, клипээ, хүүхдүүд бол хүүхэлдэйн киногаа үзээд шүдэн эмчлүүлэх боломжтой. Аль болохоор л хүнийг тайван байлгахыг хичээсэн. Айцыг үргэх хичээсэн. За тэгээд ер нь манай эмнэлэгч гэхгүй ер нь манай шүдний эмч нар бол ерөнхийдөө муухан сэтгэл зүйчээс ч баг илүү одоо нэг хүнтэйг ингээд харьцаад сурцсан сүүлийн үед бол одоо шүдний эмнэлгээс айх ямар ч хэрэггүй болчихсон. Гэтэл хүмүүс нөгөө айсыг хэвээрээ ухраас эмнэлэгтээ очихгүй байсаар байгаа л
шүднийхээ өвчлөлийг хөндрүүлээд байгаа аахгүй юу. Тэгэхээр ганцхан манай эмнэлэгч биш. Одоо бүх шүдний эмнэлгүүд аль болохоор хүнээ тайван, айдасгүй тийм ээ байлгахыг хичээж ажилладаг. За биэнд одоо нөгөө айдас үргэсэн гэдэг дээр хүмүүс ч одоо жишээлхэн бол эмнэлэгт очихоор нөгөө тариас айгүй хайдаг шүү дээ. Хатгуулахаас. За энэ тариг хийлгэх юм бол би өвдөхгүй шүдээ эмчлүүлэн гэдгээ мэддэг хэрнээ. Тариагаа эхлээд тариулж чадахгүй байдаг байхгүй юу? Ерөөсө зүүнээс айгүй хайдаг. Тэгэхээр ер нь сүүлийн үеийн нөгөө шүдний практикт хэрэгэлдэг зүүнүүд маш нарийнхан, маш жижиг гэн бүр утас шиг л болцсон л да. Хүнд харагдахгүй, өвдөлт мэдрэгдэхгүй. А тагси ернээ л эн чин зүү байна гэдэг яагаад гэдэг байхгүй юу? Гэтэл одоо бүр шүлийн энэ технологиор одоо зүүгүй тариур гэж гараад ирцэн байна. Хүнийг нөгөө нэг айлахгүй тул бид нөгөө жижиг гэн болохоор нь хүмүүс зүүгүй тариур гэхээр юу гэдэг ингээ гайхаад байдаг байхгүй юу? Зүүгүй тариур гэдэг маань ерөөсөө л энэ. Энд ямар ч тийм зүв байхгүй. Одоо энэ дотор маань одоо мэдээ алдуулах бодис маань байж байгаа байхгүй юу? Чи гараа өгдөө. За энэ маань нэг жоохон тас гэж дуурдгийг. Хитрхи баг насны хүүхд бол нөгөө чочоод байдаг байхгүй дуунаас нь. Тэгэхээр бид нар хүнээ тарихын өмнө за энэ зүгээр ингэж л дуурна ямар ч өвдөлт байхгүй шүү гэдэг эхлээд хүндээ мэдрүүлдэг. Ингээл болоо. Та юу мэдрэв үү? Юу ч мэдрээгүй те. Зөвхөн энэ дуулагаад тэг түүнээс биш яг ингээл тарчин. Тэгэхээр мэдээ алдчихна гэсэн үг. Тэгэхээр хүмүүс маань ингээд нөгөө нэг ямар ч хатгалт мэдрэхгүй, өвдөлт мэдрэхгүй тариулж хараа цааш хайц нь гайгүй болоо явчихдаг. Үүднээсээ эхлээд хүнийхээ айцыг дарж оруулахгүй бол айцтай орсон хүн яаж ч мэдээ алдуулт хийгээд нөгөө нэг тархинд блоклогдчиход нөгөө мэдээ алдуулт ордгүй байхгүй юу. Тэгээ олон дахин мэдээ алдуулт авах тусмаа хүмүүс маань улам айгаад, улам стресстэйд ингээд нөгөө эмчилгээний үр дүн айгүй муу болоо явчихдаг. Гэтэл айцгүй хүн гэдэг маань айгүй бага дозонд ч мэдээ алдуулт авдаг. Тэгэхээр бол шүдний эмчилгээ үйлчилгээг мэдээ алдуултгүйгээр хийх хэцүүлдэ тэр чи айгүй мэдрэг хэрэгтэй учраас тэгэхээр мэдээ алдуултаа сайн авчих юм бол тухайн хүнд ямар ч айдас цаашаа төрөх боломжгүй. Энийг л нөгөө айдас үргээсээ орчин аль болохоор тайван байлгах гэж тайлбарлаад байгаа. Гэлгээ хов тэгэхээр хамгийн онцлог зүйлс нь бол яг аргагүй энэ орчныг бүрдүүлж чадсандаа байгаад байгаа юм байна. Тэгэхээр ер нь яг тэр дундаа шүдний эмнэлэг гэдэг бол өөрөө ариун цэврийн хувьд ч гэсэн тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн орчны хувьд ч гэсэн тухайн өөрчлөлтийн сэтгэл ханамжинд бүрэн нийцсэн байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр хамгийн ихэнд яригдж байгаа эрүүл ахуй ариун цэвэр за тоног төхөөрөмжийн асуудал бол яг аргагүй бид бүхний эрүүл мэндтэй холбоотой байдаг учраас Premium Dental Studio-гийн тоног төхөөрөмжүүд ямар ямар тоног төхөөрөмжүүд байдаг вэ? Сүүлийн үеийн мэдээж тоног төхөөрөмжүүд байгаа болоо гэж бодож байна. Энэ талаараа зөвхөн танилцуулъя. За манай Premium Dental Studio тоног төхөөрөмж анаа сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүдэг. За үүн талхлаараа болохоор солонгосын брэнд Osteon брэндийн компьютер томограф, дэлгэмэл эрэнтгийн зураг. За мөн манайх Германы Election брэндийн Election Nano лазерыг ашигладаг. Election Nano лазер бол маш өргөн эмчилгээнд дээр бол хэрэглэгддэг. За үүн дээр шүд цайруулах эмчилгээ, сувгийн эмчилгээ, за тэгээ шүд авах эмчилгээ, шүдний сувгийн эмчилгээний дээрэс нь юу яадаг? Тулгуур эдийн эмчилгээнд бас ашиглагддаг. За салстын нөхөн төлжүүлэх салстын шарх шархлаа эмчилгээнд ашиглагдана. А үүнээс болохоор хамгийн түгээмэл хэрэглэгддэг эмчилгээ нь манай цайруулт эмчилгээ дээр шүдний цайруулт эмчилгээ. За манайх шүд цайруулах эмчилгээндээ болохоор Америкийн ультра дентийн буст гэдэг материалыг ашигладаг. За энэ материал маань бусад нөгөө цайруулах материалуудаас их давуу талтай. А цайруулах материалд ордог бодис буюу хидрогений пероксид гэдэг байдаг. А тэр нь арай илүү процентээр ордог. 40% арай илүү ордог. А тэгэхээр илүү үр дүнтэй. За энэ цайруулах эмчилгээндээ лазерыг хавсарж ашигласнаар за цаг хугацаа хэмнэх, дээрэс нь мөн өвдөлтийг багасгах, материалын нэвчмтгий байдлыг одоо шүдэнд нэвчих нэвчмтгий байдлыг одоо илүү нэг хурдсах зорилготой байдаг байгаа. Тэр шүдний эмчилгээний үед хамгийн түгээмэл хийгддэг эмчилгээнүүд их юм бол мэдээж цайруулт байгаа. За одоо сүүлийн үед Hollywood smile-ыг бас хүмүүс ихээхэн сонгох болсон байна. За мөн та түрүүмээс ярианд хэлж чинь сувгийн эмчилгээ гэдэг тийм ээ. За мөн ломб тавиулах, шүдэ авахлах гэд эдгээр өөрчлөлгөнүүд өдөр тутамд хамгийн эрэлттэй гэх юм болоо гэж одоо бид бүхний зүгээс л боддог. Тэгэхээр сувгийн эмчилгээ гэхээр хамгийн хайцтай байдгаар л да одоо магадгүй сувг хэр нэг сувгийг нь ингэ тастаад авч байгаа учраас хамгийн ихэр өвддөг ч юм уу. Зайлсхийн шүдэ авахлахад бид бүхэн бойлроо тарихад хамгийн их өвддөг гэл ер нь яг шүдний эмнэлэг гэхэл нэг айдас мэдрэгдэл те яана өвдөх болоо гэдэг зүйлс бол хамгийн ихэнд одоо бид бүхний тархинд инстинктлээд ороод ирчихсэн байдгаа. Яг энэ сувгийн эмчилгээг хоёулаа тодорхой үзэгчдэд жохон дэлгэрүүлж ярих юм бол ер нь яг сувгийн эмчилгээг хийхэд танад байгаа тоног төхөөрөмжүүдийг ашиглаад хийхэд өвдөлт хэр байх вэ? Ер нь магадгүй сувгийн эмчилгээг хийлгэх шаардлагатай басан үйлчлүүлэгч айцаасаа болоод очиж чадахгүй байвал та юу гэж зөвлөх вэ?
ер нь юу яадаг нөх хүн шүдний эмнэлэгт ингээд зориод ирнэ гэдэг нь бас өөр аюу тийм зориг юм ажиллах гэдэг зориг гаргаж байгаа байхгүй юу. А тэгээд дээрэс нь манай дээр сонголттой а зүгөө болон зүгөө тариа нөх зүйтэй тариур байдаг. А энэнгээрээ бас нөх хүмүүсийн ай хайцыг бас арай нөх багасгадаг. За сугийн эмчилгээний хувьд манайх нөх хэлсэн VDW брэнди нөгөө нэг сувг дүргэгч болон сувг өргөгч тийм өргөсгөгч материал тоног төхөөрөмжийг ашигладаг. А энэ болохоор эмчийн нөгөө ажиллах ажлыг хөнгөвчлөх болон нөгөө нэг үйлчлүүлэгчийн аюулгүй байдлыг маш өндөр сайн хангасан байдаг. За үйлчлүүлэгч аюулгүй байдлыг өндөр хангана гэдэг маань тухайн багчанд хэрэглэгдэж байгаа одоо файл маань зөвхөн нэг удаа нэг ширхэгээр хэрэглэгддэг. А тэгээд ажлыг боогсох нь тэгээд тухайн нөгөө нэг хүндрэл ерөөсөө бараг гарахгүй тий. Харахгүй гэхэд бараг болно. Тэгээ ягаад тэгэхээр тухайн сувагт ажиллаж байхад нөгөө нэг зогсох ёстой газар гэж байдаг. Сувагч нь хаана очио зогсох уу яг тэрэн дээрээ зогсоно. Дахиад ажиллах юм бол одоо буцаагаад ингээд гардаг юм. Тий. Сүүлийн тоног төхөөрөмжүүд манд ухаал болсон байна да. Одоо нөгөө эмчийн хөдөлмөрийг одоо шүдний сувг гэдэг маань нөгөө шүдний нөгөө хүнд харагдахгүй байгаа ясан дотор байгаа хэсэг багхгүй юу? Тэнд байгаа нөгөө мэдрэл соц өрссөн хэсгийг бид нар нөгөө авна штэ. Тэрийг аваад бид нар нөгөө өргөсгөөд ингээд нөгөө нэг одоо хүмүүсийн хилдгээ нөгөө өрөмшиг юмар орж байгаа байхгүй юу? Гэтэл тэр маань ингээд за цувгийг оройгоос цааш гарах хэсгүү тэнд очиод зогсох хэвээр. Бүх эндомотор тэнд хүрлээ гэдгийг одоо дуу чимээ буюу ингээд дид дид гэж дуугарч илтгдэг. Гэтэл манайх ч гэсэн дуугарч илтгэхээс гадна яг тэр орой дээр очих юм бол өөрөө зогсож чинь цаашаа явахгүй. За энэ ч ингээд цаашаа явахгүй болцсон гэдэг ахын мэдхгүй цааш нь ажиллаулаа гэхэд орой дээр очисон байхад ажиллах нь буцаад эргээд гараад ирнэ. Өөрөөр хэлбэл цааш явахгүй. Тийм ухаалаг болцсон. Одоо эмчийн хөдөлмөрийг хөнгөлж ийн хүндээ бас аюулгүй болгож ийн гэсэн үг байхгүй. Бас тэгээд тэр нөгөө нэг удаагийн нэг пайл хэрэгэлдэг гэдэг тааштай. Тэр пайл маань яадаг вэ гэхээр бусад пайлуудыг бид нар ингээд дахин ариутгаад ингээд хэрэглэх боломжтой гэдэг байхгүй. За энэгээр яах вэ гэхээр мэдээж суц мэдрэлтэй харьцаж байгаа юм дахиж ариутгахаар нөгөө халдвар хамгаалал алдагдах байж болцошгүй алдагдана гэж байгаа юм шил дээ. Тийм байдал үүсдэг бол энэ нэг удаа хэрэглэжээ дахиад хэрэглэх гэхээр угаасаа нөгөө хэрэглэж болдоггүй байхгүй юу. Тийм учраас халдвар хамгаалал алдагдана гэж айх хэрэггүй. Хоёрдугаарт нь ч сая нөгөө халдвар хамгаалал хамгийн чухал гэж яриад байсан шүү дээ. Яг үүнтэй холбоотойгоор манай эмнэлэг нь 3 зөвлөгтэй. За энэний нэг зөвлөх нь бол анагаах ухааны доктор профессор Монгол улсын зөвлөх юуны халдвар хамгааллын зөвлөх маань одоо Алгаханы доктор профессор мэрэгжлийн эрүүл ахуйч юм хүн бидэг байхгүй юу? Одоо тийм хүнээр одоо халдвар хамгааллын зөвлөгөө хэлэлдэг гэдгээрээ бид нар халдвар хамгаалалт дээр илүү найдвартай гэж боддог. Хоёр дахь зөвлөгөө нь болохоор Монгол улсын зөвлөх анагаахны доктор профессор одоо эмчилгээний эмчийн зөвлөх байдаг. Одоо ямар нэгэн эмчилгээтэй холбоотой ямар ч хүндрэл, ямар ч асуудал гарсан байсан одоо тэр зөвлөхөөр. Гурав дахь зөвлөх нь болохоор мис заслын төвлөх анагаахны доктор даах хүү гэж эмчилдэг. Ийм зөвлөхүүдтэй болохоор бид нар одоо маш найдвартай гэж хэлж болно гэж бодож байна. Эрүүл ахуй болон тоны төхөөрөмжүүд бол хамгийн найдвартай. За сүүлийн үеийн дэвшилтэт технологиг ашигладаг гэдэг та бүхэн манаас үзэгтэй тайлбарлаж өглөө. Тэгэхээр сувгийн эмчилгээ гэдээ ярьж ирсэн. Сувгийн эмчилгээ болон шүд цоорход бид бүхэн ер нь яг их үсүр нь юунаас болдог учиршилхан тий. За магадгүй зүгээр явж аваад сувгийн эмчилгээ хийлгэхэд хөрн гэж байхгүй. Тэгэхээр юун дээр анхаарвал бид бүхэн магадгүй яг энэхүү хоёр одоо аргатай нүүр тулахгүй шүдээ эрүүлэр нь хадгалах боломжтой бай. Ер нь ингэдэг сувгийн эмчилгээ хүртлэе болохоор цоорлын толбон үе өнгөц дунд гүн тэгээд цаашлаад хүндрэлээ сувгийн эмчилгээ за тэгээд бүр нэг сувгийн эмчилгээг авахааргүй болтлоо болсон бол хамгийн сүүлийн арга хэмжээ бол нэг шүдэг авах болчихж байгаа байхгүй юу. За хамгийн одоо нэг сэргээлэх арга бол ерөөхдөө шүдэ сайтар угаах. За тэгээд тогтмол үзлэгтэй хамрагдах байдаг. Тэгэхээр Hollywood Smile гэд түрүүн бас ярьж ирсэн. Hollywood Smile-ыг магадгүй хийхэд нас заадаг гэж иймэрхүү зүс байдаг юм болоо. За магадгүй хэд бага наснаасаа Hollywood Smile-ыг хийвэл эргээд нөгөө шүдэнд нь сөргөөр нөлөөлнө ч гэдэг юм уу. Эдгээр асуудлууд байд юм болоо. Hollywood Smile гэж босод одоо тийм өөр төрлийн үйлчлэгнүүдээс өөр одоо шүдний үйлчлэгнүүдээс юу гар илүү онцлог байгаад гэдэг энэ талаар юу нь тайлбарлаж өгөх хэрэгтэй. Hollywood Smile гэдэг маань одоо яг юу вэ гэдгийг эхлэх хэрэгтэй байхгүй юу? Hollywood Smile гэдэг яг нэрлэгдсэн гэхээр анх Hollywood-ийн одод гоё тэгш цагаан шүдтэй инээгээл гараад ирсэн юм байна л да. Тэгэл хүмүүс энэ Hollywood-ийн одын инээдэг шиг инээдэг болмоор байна гэдэг үгнээс гаралтай. Өөрөөр хэлбэл айгу гоё тэгш бүтэцтэй цагаан шүдийг Hollywood Smile гэж нэрлэдэг байгаа байхгүй юу? Ерөөсөө. Тэгээ Hollywood Smile-ыг ямар аргаар хийх вэ гэдэг арга нь айгу олон.
Та өөрөө зүгээр л жигд гой шүдтэйэр нь таны шүд цаан биш шар байгаа гэх юм бол зүгээр л цайруулчих болно. Аа. Гэтэл таны шүдний хэлбэр нь алдагдцсан тий. Одоо хэлбэр мухатай наашаа цаашаа энтер байх юм бол одоо нүүрвчээр ч юм уу тий. Өөрөөс нь талан сэтэрсэн байх юм бол нүүрвчээр эсвэл бүрээсээр за эсвэл шүдгүүдэлд ороод ингээ муха байх юм бол имплантаар гэх мэт ингээ нөгөө хойлоо дисмайлик гэдэг айгүй бол арга байдаг аахгүй. Ерөөсөө л смайл гэдэг маань хүний өдөөс хараад нүүр дүрэн гой шүдэрийн нэхийг л хэлж байгаа. Тэр гой шүдэг ямар ч аргаар хийж болно л гэсэн үг. А тэгэхээр энд бол нөгөө нэг них насаагаад ах юм бол байхгүй. Яг хэд баг хөөхтийн шүдэр бас хамаг оролдож болохгүй штэ. Яхан насанд хүрэх энэ хүлэн л гэсэн үг. А ялангуяа одоо имплант бол 18-аас доош насны хөөхтөд хийхгүй. Ясны хөгжилд үсээ дуусны дараа хийнэ гэсэн заавартай байх тийшний. А цайруултык бол 16-аас дээш насны хөөхтөд хийнэ ч гэдэг юм тийм ээ. А бүрээс нүрэгчийг бол шаардлагатай бол заавал нас хүлээхгүй хэрвээ шүдний сурулж гүцсэн бол тэр хүн гоо сайхнас эргэмээр байвал хийж болно. За тэгээ палан гэж байдаг шүү дээ хамгийн энгийн нэг хүмүүсийн мэддэг шүдний материалаар одоо палан хийдэг хамгийн хурдан тэр өдөртөө гой шүдтэй болж болох палан гэдэг бол ямар ч нас ахгүйгээр хийж болно. Тэгж ярахтаа өөрөө л одоо гадаадад хүүхдүүд ингэ нэг шүднүүд цорчдаг шүү дээ. Сүүн шүднүүд нь цороод тэгээ цорол цогсоох ингээд түрхлэх гээд ингээд нэг хар хар юмнууд түрхчээл нэг хар шүдтэй хүүхдүүд үгээд байдаг шүү дээ. Гэтэл одоо тэрий чинь ингээд нөгөө хүүхдэд хүртэл гоо сайхан байх хэрэгтэй гээд хүүхдийн шүдний нүрвч гэж хүртэл байдаг. Тийм одоо хунцар нүрвчүүд ингээд наагаад гоё шүдтэй явж олно. Тэгэхээр гоё байхад нас хамаахгүй. Хэдэмч настай хүн одоо би 70-80 таасан ч би бүтэн цагаан шүдтэй бай гэх юм бол тэр хүн имплант хийлгээд бүрээс хийлгээд гоё шүд. Одоо байж та одоо гадаадын бүх одоо хэдэмч настай байсан ярзаатал сайхан нэгэл явж байгаа зүтэй те. Тэгэхээр энд амирч насны хязгаар байхгүй. За имплант хойлогд смайл хийвд бол ийм байт юм. Тэгвэл шүд цариулт гэж яг юу гэлээд байгаа вэ? Хэрхэн яаж явагддаг вэ процесс нь? Бид бүхэн нөгөө цариулт гэж сонсдог болохоос замаадгүй ямар процессын дагуу яаж явагддгийг бол төдийлөн сайн мэддэггүй шүү дээ, тийм ээ. За тэгээ шүд цариулт гэдэг нь бол ерөөхдөө материал ашиглаад шүдний төрлөх өнгийг сэргэж байгаа гэсэн үг. За манай дээр бол нөгөө түрүү хэлсэн ч дээ, тийм ээ. Ультрадентийн буст гэдэг материалыг ашигладаг. Цариулах бодис нь хамаагүй өндөр проценттэй байдаг. Бусад цариултуудыг бодвол за тэгээ шүдэд цайруулах процесс маань ерөөхдөө хамгийн одоо нэг лазерыг ашиглаад ирэхлээр богино хугацаанд хийгддэг. А одоо энгийн цайруулалт одоо материалаа түрхээд 20 минут хүлээгээд одоо дахиад арчаад 20 минут тагж түрхээд ингэж дамжлага явсараа цаг гарна болдог байхгүй юу. За манай нөгөө лазерыг ашиглаж хийж байгаагийн үр дүн болохоор за материалаа түрхлээ 8 минут шүдэд цэвэрлээд материалаа түрхлээ 8 минут хүлээлээ. За тэгээ лазераараа нэг шүдэн дээр 30 секунд шаарлаа. Ерөөхдөө тэгээд болчихж байгаа гэсэн. Тийм. Цариултыг магадгүй та зөвхөн насны хувьд хэлжсэн тийм ээ. Насны ангилууд нь ямархуу байдг юм бол одоо магадгүй шүдэ хит их цоролтой байвал цариулт хийх боломжгүй ч гэдэг юм уу, тиймэрхүү хориглох зүйлтүүд бас байдаг уу? А хориглох зүйлтүүд бас байгаа. А бас цайрахгүй байх шүднүүд бас байдаг. За үүн дээр нөгөө нэг эми нөлөөгөөс болоод хөхөрцөн тийм шүднүүд байдаг шүү дээ, шаралцсан. А тийм шүднүүд бол угаасаа цайрдаг. А дээрэс нь палангийн гимтэлтэй шүднүүд бас цайруулт хийхэд жоохон хүчтэй өвдөлтийг мэдрэх тохиолдол байдаг. Тэгэхээр тийм хүмүүст ихчлэн нөгөө сануулах хэрэгтэй. Палангийн өвдөлттэй гэж та юу түрүү ярьж байгаа юм магадгүй одоо палан гимцэн тий, тэр нь яг юу гэлж байгаа вэ? Бид бүхэн шүдэ ямар байвал палан гимцэн гэж одоо ойлгож болох вэ? Магадгүй палангаа гимтээцэрний тэрийг огт мэдгүй явж байгаа хүмүүс бас байж магадгүй тийм ээ. Аха. Тэрийг бол яг нөгөө мэрэгчлийн эмчтэр очиж үзүүлж ээж өөрөө мэдэж аах гэсэн. Эсвэл их мэдрэгдэхэр бас байдаг. Палан нөгөө нэг одоо гимплийн бүтцэн согог нь их баг дунд гэд мэддэг байхгүй яа. Мэдээж хэрэг дундаас дэшээ бол өөрөө хараад хүртэл мэдхэр тийм байдаг. За тэгээ цайруултын өвдөлт гэдэг нь бол одоо нөгөө цайруулах материал маань өөрөө шүд рүүгээ нэвчээд ирэхлээр тухайн хүнд жоохон өвдөлтийг мэдрүүлдэг. Аа тэрнээд тэгтээ өвдөлт хүлээж авах нь одоо янз янз хит мэдрэг хүн байж болно тий. Аа эсвэл хит мэдрэг биш. А дээрэс нь шүднийх өөрөө хатуулаг байдлаас хамаарат өвдөлтийг бол янз янз харилцан адилгүйгээр мэдэрдэг. А лазер ашиглаж байгаагийн давуу талд нь бол тэр өвдөлтийг их багасгаж өгдөг. Тэгээ нөгөө энгийн цайруулт нь одоо нөгөө хугацааны их учраас тэр нөгөө өвдөлт цайврыг жоохон мэдрэх гээдтэй. А тэгтээ нөгөө нэг юу яадаг шүд ингээд сэрэгжин гэсэн ойлголттой байхгүй. А тухайн нөгөө тухайн өдрөө нэг жоохон мэдрэгшээд а маргаашнаас нь өөртөө ботор агуулдаг учраас а цордоос хамгаалаад улам шүдээгээ хатууруулад тэгээд эрдэсгүйжүүлээ тэгээ явчихдаг. Эрдэсгүйжүүлээ. Тэгэхээр үйлчлэлийн зэрэгтэн хүнд бас ийм төвэмэл асуултууд яваад байдаг л да. Ер нь одоо кофе уухаар тэ за магадгүй одоо тамиг татхаар бид бүхний шүд илүү шарлаад байна ш гэдэг юм уу? Энэ юу нэхэр одоо баталгаатай үнэн яриа байдг юм бол яг эдгээр одоо бид бүхний амьдралын хэм маягаас шилтгаалаад шарлсан шүд цайруулт хийхэд цайрдаг юм болов? Цайрдаг.
Ягаад гэхээр энэ чинь өөрөө нэг гаднаас өөрөө тийм шаардлагатай биш. Аа амьдралын хэрэглээн дундар ямар юм идэж бож байгаа бодсоч бодстой хүнс хэрэг хэрэгэлдэ хэрэг тавтамжтайгаар хэрэгэлдэг гэдгээс хамаарад ингээд шаарлчж байгаа байхгүй. Аа тэгэхээр цайруулах гэдэг нь ерөнхийдөө л ингэж энийг арилгаж цайруулна гэсэн үг. Аа тэгэхээр амьдралын хэм маягаас болоод бид бүхний шууд одоо ингээд ямар нэгэн өнгөр тогтоод өнгөтэй боллоо гэдэг. Одоо жишээлбэл кофе усныхаа араас та магадгүй цэвэр ус уугараа гэдэг шүү дээ. Тэгэхээр тэдгээр эрсдлүүдээс хамгаалахын тулд өдөр тутмдаа ямар алхмуудыг хийвэл бид бүхэн шүдэ ямар нэгэн өнгөр тогтхоос нь хамгаалах тийм боломж байдаг юм болов уу? Ер нь цэвэр усаас зайлахаас гадна бас нэг угаавал их зүгээр. Тий. Одоо хэрэгэлчээд. Тэгэхээр надаа тогтмол өөртөө одоо сайдтай явж гэнэ гэсэн үг байхгүй юу? Тий, сайд заатай. Тэгэхээр шүдний асуудал дээр дараагийн бид бүхний хүндэхгүй байхын аргагүй сэдв бол яг аргагүй тийм хими шүд тийм ээ. Бид бүхэн хими шүдийг хэрхэн яаж хийгддэг юм бол за магадгүй уян уян биш. За имплант гэдэг түрүүн ярьж байна. Тэгэхээр эдгээр одоо шүдний зайг бүглэх хими шүдийг ямар ямар төрөл байдгийг яг төрлүүдээс нь ахвалаад үзэгтэй дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. За шүд хими шүд нь бол маш олон төрөлтэй л да. Агддаг, агдгүй хими шүд гэдэг янз янз байдаг байхгүй юу? За агддаг шүд гэдэг нь бол манай хүмүүс ихэнх нь мэддэг тийм ээ. Хунцар шүд гэдэг хүмүүс эртнээс хийлгээд ирсэн тийм ээ. Тийм шүд. Аа сүүлийн үед бол уян хунцар шүд гэдэг. Уян гэхээр хүмүүс нэг тийм хаймр шиг зөөлхөн зүучин гэж бодож байдیں۔ Яг адилхан хунцар. Гэхдээ уян гэхээр яах вэ гэхээр нөгөө шүд чи хэцүү шүү дээ. Нэг авч хийхэд шүдтэй үед ингээд нэг хугарч гад хагарч гад энэ төр гэдэг байхгүй юу? Тэр процессыг л арай нөгөө нэг уяндуу болохоор нөгөө хуурч хаах нь байгаа болохоос яг л адилхан хунцар шүд. За 3 дахь агддаг шүд нь болохоор метал тагнатай шүд гэдэг хүмүүс ярьдаг шүү дээ. Метал тагнатай шүд нь хагарч хуурах нь бараг байхгүй. Дээр нөгөө амт эзэлдэг зай багтаа учраас хүнд арай тааламжтай. Намтаач мэдрэх нь зүгээр гэсэн байхгүй. Амт зай их эзлэх тусам хүн ярь чадахгүй амт мэдрэхгүй айгу хэцүү болдог байхгүй. Гэтэл метал тагнатай шүд маань зай бага эзэлдэг учраас одоо агддаг шүднүүдээс хамгийн боломжийн шүд гэж үздэг. А гэтэл одоо агддаг шүднээс илүү агддггүй шүд маань бол хүнд илүү таатай шүү дээ тийм ээ. Агддггүй шүднүүд маань бол бас овоо хэдэн төрөл байгаа л да. За хамгийн энгийнээр хамгийн яралтай үедээ төр шүдтэй одоо нэг гэнэтийн үүдэн шүд чинь байхгүй болчдаг. А би онгорхой яб марк байдаг тийм ээ. Тхиим болол одоо сүүлийн үед эребонд шүд гэдэг. Одоо цаанаас зориултын тийм хатуулах өндөртэй утсыг хоёр талынхаа шүдэнд наагаад тэрэн дээр шүд босгодог. Энэ бол гэхдээ байнгын шүд бол биш. Ерөнхийдөө нэг төр хугацаанд одоо өөрөөр хэлбэл имплант юм уу өөр байнгын шүдэ хийхэд төр зүүж яах тийм ээ. Төгөөс ахныг сэргээх зорилттой. Тэргээр үйл хийж болохгүй. Үйл гэдэг нь хазах цуулгах тийм үйл хийж болохгүй. Зүгээр гоос ахныг сэргээх үйлчилгээтэй. Ийм шүд сүүлийн үед айгүй их дэлгэрээд байгаа. Нэг хүмүүс айгүй их сонирхдгийг ин яадаг шүд бэ гэд. Энэ бол сүүлийн үед бүх эмчилгүүд бараг хийж байгаа. Гэхдээ энэ нь бол байнгын шүд биш. Яг хүн өөрөө гамтай байгаад ах юм бол 1 жил, 2 жил, 3 жил ч байж болно тэр шүдтэйгээ. А гэхдээ энтэй насан туршдаа бол байна гэж байхгүй. За хамгийн сүүлийн үеийн насан туршийн шүд боיו 3 дахь шүдлэлт гэж дэлхийд аяар яригддаг шүд маань юу юм бэ гэхээр хүн одоо сүүн шүд гэж нэг шүдтэй байж байгаад тэр маань унаад байнгын шүдтэй болдог. Гэтэл байнгын шүдгүй болчих юм бол имплант гээд өөрийн шүдийг орлох үе хэмжээний өөрийн шүдтэй маш ойртож очих тийм имплант гэдэг шүдлбэрийг дэлхийд аяар эсвэл түлхүү хийлгэж ирэх болсон. Энэ нь яадаг вэ гэхээр хүн шүдгүй болчихоор хүний яс маань ингээд татангаршаа жоохон болоод идэх байхгүй юу? Ахуулсан яс ингээд байхгүй болоод. Тэгээд ингээд татангаршаад байх тусмаа тэр чинь одоо өөрт чинь хөшрөлт явагдаад байна гэсэн үг шүү дээ. Гэтэл бүх шүднүүд дотроос ганцхан имплант л энэ ясны татангаршлыг зогсоодог. Одоо өөрөөр хэлбэл ясыг татангаршуулахгүй байлгаж чаддаг байхгүй юу? Аа түүгээр одоо 3 дахь шүдлэл буюу 3 дахь хүний өөрийн шүд гэж нэрлэдэг байна. Хүнд хамгийн тааламжтай ойрын шүд. За манай дээр ямар имплантууд хийгддэг вэ гэхээр солонгос ястын брендийн имплант гэдэг, хоёрдугаарт нь Швейцарын Root брендийн имплант гэдэг. За солонгос имплантыг бол хэн болгон баг мэдэндээ. За Austin брэнд маань бол дэлхийн 156 орнуудад имплантаа борлуулдаг. Маш олон хүн төсөн. Одоо дэлхийд 5-д орох юм имплант. За Root Швейцарын Root-ыг би энэ ч онцолж ярмаар байна л да. Энэ яадаг вэ гэхээр нэгдүгээрт Европ чанар гэхээр за монголчууд бүгдээрээ мэддэг тийм ээ. За Швейцар маань өөрөө ямар ус вэ? Швейцар цаг гэж ярьдаг шүү дээ. Одоо насан туршийн баталгаатай Швейцар цаг гэж тэгдэг шүү дээ. Тэгэхээр яагаад тэр Швейцар цаг насан туршийн баталгаатай байд юм бэ гэхээр түүнийг хийдэг титан маань өөрөө хамгийн хатуулгатай титан байд юм байна. Тэр хатуулгатай титаныг зорж чаддаг машин ганцхан Швейцарт л байд юм байна. Тэгэхээр тэр Швейцар цаг тийм нэг нэгэн насан туршийн баталгаатай байд юм байна. Яг түүнтэй адилхан шүдний имплантыг титанаар хийдэг байхгүй юу?
Тэгэхээр тэр хатуулгатай титаныг зурж чадах газар Швейцарлаг байхгүй юу. Тэгэхээр одоо Солонгос имплантууд ойролцоогоор одоо өөр бусад имплантууд одоо нэг титаны нэг зэрэг гэж байдаг байхгүй юу. 4-5 дугаар зэргийн титанаар одоо хийдэг болвол одоо Швейцарын имплант маань 23 дугаар зэргийн имплантаар бүр дөрөв дахин чанартай илүү байгаа тийм титанаар хийгддэг байхгүй. Тэгэхээр тэр 23 дахин дөрөв дахин хүчтэй тийм 23 дахь зэргийн имплантаар хийхэд бол тэр имплант тэр титаныг чинь зорж чаддаг сайн машин байх хэрэгтэй байхгүй. Тийм учраас Швейцарт тэр сайн машин байдаг учраас тийм сайн чанарын титаныг зорж тийм имплантыг хийж чаддаг. Тэгэхээр тэр нэгдүгээрт титан сайтай ахын өрөөт имплант маань тий. Хоёрдугаарт нь юугаараа сайн юм бэхээр ингээд нөгөө хүмүүс шүдгүү удаан явчихаараа ингээд нөгөө ясан натан гарчдаг гэж би ярьсан шүү дээ. Ингээд нинхэн жижигхэн болчдөг байхгүй юу? Тэнт чинь нөгөө имплант суулгахад хэцүү. Гэтэл нөгөө өрөөт имплант маань өөрө титан сайтай очроос нөгөө нарийнхан хийгдэж бас янз бүрийн хэлбэртэй гэсэн үг. Нарийнаасаа бүдэ хүртэл нарийн имплант зорогдож чаддаг учраас тийм шимэгдсэн ясан дээр байж болдог. Хоёрдугаарт нь өрөөт имплантын за титан сайн байж. Хоёр дахь юм нь юу сайн юм бэ гэхээр имплант гэдэг маань өөрөө ясан дотор нэг одоо хар ухаанаар ойлгуулах юм бол нэг шүрэг бүшиг юм суулгачихна шүү дээ. Тэрийг ястаага нийлээд ингээ бороолоод өөрийн болсны дараа нь дээр нь хэмшүүдийн хийдэг байхгүй юу? Одоо краун гэдэг ингээ угладаг байхгүй юу? А гэтэл тэр углах крауныга тогтоохын тулд энэ ч одоо нэг юм гол хийн шүү дээ, тийм ээ? Одоо ингээ суур. А энэ суур доор нь суулгацсан нөгөө имплант байгаа шүү дээ. Энэ хоёрыг ингэж холбогдох холбоос байдаг байхгүй юу? Одоо би гадаадаар ярихаар хүмүүс ойлгохгүй байх гэд арай л дөхүү яриад байгаа юм. Энэ холбоос маань одоо өрөөтийн хамгийн сайн нь байдаг. Өөрөөр хэлбэл хамгийн жижиг миллимикронтой бактерич энэ завсраар ордоггүй. Энэ ингээд ямар ч юу ч оруулах зайгүй юм. Бактери оруулах зайгүй холбож өгч чаддаг байхгүй юу? А хэрвээ энэ сайн холбохгүй бол энэ завсраа нөгөө шүүс болон бусад зүйл ингээд ороод ингээд бактери үржээд өрөвсөд ам өрөвсөд бүл өрөвсөд тэгээд нөгөө хүн имплантттай хүмүүс амтаас үгийн үнэр үнэртэй дэйна гэж яриад байдаг байхгүй юу? Тэр маань ерөөсөө тэр холбоосоор ингээд нөгөө бохир орсноос болж байгаа. Тийм учраас нөгөө дахин дахин цэвэрлүүлэл ингээд байдаг. Гэтэл рут имплантын энэ холбоосоор завсраар юу ч орохгүй учраас амнаас эвгүй үнэр үнэртэх өрөвсөх энэ төр гэсэн тийм зүйл байхгүй. Дээр нь хамгийн сайн титан та учраас бусад имплантуудын титан нь хаграх, дээд тэр холбоос нь хуграх энэ төр гэд хүндрэл гардаг байхгүй юу? А гэтэл Швейцарын юунд болвол энэ үйлдвэрийн бүр бас насан туршийн гранти өгдөг. Тийм учраас нөгөө нэг тэр доотлын титан хаграх, дээдлийн холбоос хуграх энэ төр гэсэн юм байхгүй. А ганцхан ямар хүндрэл гарах вэ гэхээр нөгөө хувь хүний дархлаа ариун цэврээс хамаарат нөгөө имплант маань өөрөө нөгөө амны хүнд ариун цэврийг сайн сайхгүй байх юм уу? Эсвэл нөгөө сахартай, бодис солилцооны өөрчлөлттэй хүмүүст өөрийнх нь нөгөө имплант маань сайн боруулж өгөхгүй хөдлөд унхал гэсэн тэг түүнээс өш тэр имплант нь бол эвдрэхгүй нэ штэ. Тим байдгаараа ялгаатай. Тэгээ тим Европ чанарын хамгийн сайн имплантыг манад тэр Европт очоод тэр мэрэгжлийн эзэмссэн 2009 оноос хойш 12 дахь жилдээ имплант хийж байгаа. Тэр өрөөт имплант нь олон улсын сургагч зэрэгт ийм имчийн имплантыг хийдгээр онцлогтой давуу талтай байгаа. Тэгээ хөө тэр бид бүхэн яг нөгөө хиймэр шүт гэдэг ихлээр имплант за рибон гэд танд руу бас ярьж яг ялхаануудыг нэг мэддгүү байсан юм л да. А тэгээд бас имплант төр буйлын суулгадаг гэж ихчлэн бид нар тайлбарлаж өгөөд идэх байхгүй. Тэнгүүд нөгөө үйлчлүүлэгчид маань яна суулгаан дээр буйлын суулгаан гэр баг ингээ өрөмдөх юм байна. Бараг буйл гэмтэйгээд амирх өвдөлт мэдрэгдэх юм байна гэж ойлгохдаг. Энд дэр та ямар хариултах вэ? За ер нь тэгээд яг имплант хийлгэсэн хүмүүс гарч ирээд тэгдэг. Ёо эртхийн хийлгэж авахгүй яасан ийм амархан юм байсан юм уу гэдэг байхгүй юу? Ер нь бүх хүн айгүй хэцүүг ойлгоцсон тий. Тэр маань одоо бараг л хүндхэн шүд авахаас амархан. Ерөөсөө л ингээл хэдэн имплант суулгахаас хамаарал нэгээс 3 цагийн хооронд маш олон имплант суулгахад 3 цаг нэг имплантыг олол мэрхсэн юмч бол 1 цаг цагч үрэхгүй дээ нэг 20-30 минутанд л суулгана. Тийм амархан ажилбар байхгүй юу? Тэгээд яг одоо сүүлийн үед нөгөө нэг хүмүүс айгүй имплант суулгуулж байгаа. Тэгээд нөгөө ирсэн хүмүүс гарахаараа дандаа тэгдэг. Ийм амархан юм мэдсэн бол эртхэн суулгаж авахгүй би яагаад шүдгөө яваад байсан юм бэ гэж ярьдаг. Тэгэхээр энэ бол ерөөсөө айхцуул маш амархан. За тэгэл яг өнөөдөр бас бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцээ ирсэн хоёр та маш баярлалаа. Тэгээ бид бүхэн ярьчих шүдээ. Шүд ирвэл бол би ирвэл гэдтэй. Тэгээ нэвтрүүлгийн нөхцөл мэдээж мэрэгчлийн эмч нар мань ирсэн учраас ер нь яг бид бүхэн шүдээ ирвэл байлгаа яг юм бол шүд ирвэл байж байгаа юм бол бид бүхний бие өөрөө ирвэл организмтай байх юм байна. Тэгэхээр том баг жижиг гэлтгүү бүх насны хүмүүс шүдээ ирвэл байлгаа гэвэл хамгийн энгийн алхам нь юунаас эхлэх вэ?
ерөөсөө юм штэ. Одоо бид нар чинь нөгөө жаахан хэдэн жилийн өмнө тэр бол би чинь одоо нэлийн дээр үе юм ч болохоор шүдэ өдөрт 3 удаа угаачих гэж хүмүүс гойдог гэсэн баггүй юу? Өглөө орой унтахынхаа өмнө угаа, өглөө босоод хоолоо идэхнийхаа дараа, өдөр хоолныхаа дараа угаа гэдэг гэсэн. Одоо тийм биш болсон. Одоо та хэдэн удаа юм угаа, эднүү тэдүү удаа угаа. Ерөөсөө л юм идсэн болгоны хараас угаа. Одоо тэгэл хүмүүс ч ерөөсөө сойцоо боломжтой болвол одоо усаар угаах нь боломжгүй бол хуурай сойцоорч хамаагүй угаа. Та одоо ерөөсөө л хүүхдээ бүр тэгээ сургачих тий багаас нь тэгээ сургачих юм бол шууд өвдөхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр ерөөсөө л юм идснийхаа дараа болгоно л одоо түрүүн чи асуусан шүү дээ кофе тамхины дараа шууд чарлдаг тий. За кофега битий уу тамхиа битий тат гээд хэлсэн ч нөгөө хүний ингээд нөгөө дурласан юмыг хорхот хэцүү шүү дээ. Тэгвэл та кофега уучаад шууд аваачих. Тамхиад очиад шууд аваачих. Тэгвэл та насан туршдаа цагаан шүдтэй явна. Ерөөсөө л ингэж насан туршдаа эрүүл явна. Тэгээ манайхан сүүлийн үед нөгөө бүх хүмүүс чинь нөгөө гоо сайхан, гоо зүйн үзэмж айгүй их тий. Одоо нэг дутагдлаагаа даа шүдээ эмчлэхгүй байжаач ингээд нөгөө гоо сайхнаа эмчлэх гээд ингээд одоо арс нүрээ өргүүлээл тий. Одоо нөгөө арсаа татуулаад тгсэрнээл хөгш харагдаад байдаг. Одоо манай харин сүүлийн үеийн гоо сайхны эмчнэр энийг ойлгодог болоод эхлээ шүдний эмчтэр та очиод шүдэд хийлгүүлээд бүрэн шүдтэй алаа дээр дараа нь гоо сайхныхаа мэс ажилбарт орыг зөвлөдөг болсон. Шүд бүтэн биш, шүд эрүүл биш, шүд муухай цагт хизээч гоо сайхан байхгүй шүү л гэдэг хэлмээр байна. Манай эмч замун адилхан санал. Ерөнхийдөө хүүхдэд төрснөөс ерөөсө шүд цухайсан цагаас эхлээл намны хүнд ариун цэврийг аюу сайн цагчаах хэрэгтэй. Тэгээд шууд цухайж эхлээд фоторын төрхөөлн үзлэгт болно. Дээрээс нь хүүхдэд нөө багнаас нь нөө айцгүй байхын тулд өөрөө нөө эцэг эхчүүд яг хүүхдэд нөө шүдний эмчиг байрлалаар шүдэн сайн зөв угааж яах хэвээр. Тэгээд нөө тогтмол нөө нэг үзлэгт нь хамруулж яах хэвээр. Тэгэх бол нөө хүүхд чинь нөө нэг нас ахих тусам ингээд том болоход ямар ч тийм айцгүйгээр шүдний эмч тандах болох байхгүй. За маш их баярлалаа. Тэгээд шүдний эрүүл ахуй, за шүдний эрүүл мэндийн талаар үзэртэй дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн баяртай маш их баярлалаа. Цааш тахын ажил үсэд өнөрөөс нөр амжилт өсөж байна. За баярлалаа. Шүд эрүүл бол би эрүүл бүгдээрээ шүдээ сайн арчилж агараа л гэж өрөө дөө. Үзэртэй кофе цаяа болно гэсэн хугацааны дараа та бүхэнд өргөжлөө өрх болно. Өргөжлөлийн та бүгдлөөнийн Улаанбаатар хөтөлбөртөө хамтдаа байгаарай. Манай эмнэлэг нь хотын А зэрэглэлийн бүсэд Хүүхдийн зоо Сөүл Плаза төвийн 7 давхарт байрладаг. Эмнэлгээс айх айдас үргэсэн 5 тухтай тохилог орчин, Герман, Америк нэгдсэн улс, Солонгос улсын хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд, найдвартай халдвар хамгаалал, анагаах ухааны доктор, профессор, Монгол улсын зөвлөх эмч нараар удирдуулсан мэрэгчсэн чадварлаг хамт олон үйлчилж байна.